Аймгийн Иргэдийн төлөөлөлтийн хурлын хэлтийн орооны гишүүдийн санаачилгаар энэ сарын 7-ноос эхлэн томоохон аж ахуй нэгж байгуулан үйл ажиллагаатай газар дээр нь танилцж холбогдох мэдээллийг авахын зэрэгцээ өөрсдийн санал бодлоо чөлөөтэй илэрхийлж явна. Өнөөдөр дархан 7-ны сүлжээ түрэмчт хувьцаат компани үйл ажиллагаатай танилцлаа. Тус компани нь дулаан түгээх, дулаанаар зохицуулалт хангах, тусгай зөвшөөрлийн хүрээнд 180 ажлагсад 9 алба нэгтгчтэйгээр Дархан хотын 11,352 айлвах 1530 аж ахуй нэгж байгууллагуудад дулаан түгээг бордуулах үйл ажиллагааг явуулж байна. Жилд дунджаар 480-аас 500 мянган дулаан эрчим хүч худалдан авч хэрэглэгчдэд 7-оос 7.8 тэрбум төгрөгийн борлуулалт хийдэг гэлээ. Өнгөрсөн өдөрт бид нэг иргэдийн гарсан гомдлыг нэгтгэхэд бүр яг баг багаар нь айлуудаар нь яг тэр гомдол гаргаад байгаа байруудаар нь ингээд яваад энэ саналыг гаргаж ирж байгаа юм аа. Нийтдээ 13 баг дээр энэ дулаан хангаж одоо ийм догдолтой байна гэсэн энэ байрны жагсаалтыг байраар байгаа юм аа. Тэр магадгүй зөвхөн өнгөрсөн 7 оноос хойш энэ өөрчлөгдөж бас дулаан хангамжинд жигдэрсэн юм байрууд байхыг өгүүлсэх. Тэгээд ер нь өнгө төрөлд бол байгуулагдсан цагаасаа эхлээд бол сайн халж ийн гэсэн үгийг би л сонсог. Дээрэс нь нэмээд одоо наан 1-р контор дээр за 2-р контор дээр ч гэсэн гаражууд хэвийн хэмжээнээс 2-3 дахин зарцуулт авдаг ийм турба регистр тавьчихсан том том гаражууд их байна. Бид нар бол энэнийг бүгдийг нь бол цэгцлээд шин тоноглолыг бол тавьсан. Аливаа шин тоноглолыг тавихад бол өнөөдөр авчир тавиад маргааш нь залгаад явуулчихна. Бүх юм окей болчихно гэсэн ойлголт бол бас бишээ. Энэ бол 10 сард ирж гүйцэтгэгчийн гэрээ мэрэтэй уялдаад бас нийлүүлэлтийн хугацаа мөхцөнаас шалтгаалаад манай дээр бол орой ирж нийлүүлэлт тавьсан. Тэндэрт горим тохируулгын ажил бол өнөөдөр ч гэсэн үргэлжилж байгаа. За дараагийн хувьд бол би энэ 2-3 санал байгаа. Тухайлбал энэ зөөрийн давхрын за тэр 14 оны эрчим хүчний сайдын тушаал шийдвэр багш байгаа тийм. Зөөрийн давхрын иргэдээс энэ бас их гомд санал ирж байгаа. Зэрд нотар дээр бас ирж байгаа байх гэж би бодож байна. Тэр түрүүн бол таны одоо танаа мэдээлэлээр бас гарлаа. Зөөрийн давхрт ингээд засвар үйлчилгээ хийхэд за тэр одоо хортон шавьж хорхооноос ахуулаад бохортоо ингээд эзэнгүү байдаг. Энний чинь яг эсэргээр нь энэ иргэдэд ингээд эзэмшүүлээд ашиглуулад байх нь бол тэр иргэд бол тэрийг байнгын эзэнтэй, гэрэлтэй, устай ядаж ингээд та нарыг ороход ажиллахад нөхцөл боломж нь хамаагүй дээрдсэн. За тэрийг ашиглаж байгаа, төрөөсөлж байгаа иргэд бол тогтмол засвар үйлчилгээ хийж байгаа. Тэр би бол юу гэж хэлэх гээд байх вэ гэхээр энэ засвар үйлчилгээ хийгээд тогтмол тэрийг ашиглаж байгаа энэ зөрийн давхруудын төрөөсөлж байгаа энэ бодлогыг дэмжиж одоо ажиллах нь орон нутгийн хувьд бол нэг номерын бодлого гэж би хөвдөө бодож байгаа. Ягаад тэгвэл тэр ганц нэг аж ахуй нэгж тэнд дор ажилласнаасаа ирсэн юм болоод бүхэл бүтэн байр орон суудсан дээр гэмтэл саатал гарах асуудал бол бүр энүүхэнд. Дээр нь тэнд дор ажиллаж амьдарч байгаа улсуудын аюулгүй байдал гэсэн нэг асуудал бий. Хамгийн чухал тэнд ямар нэгэн асуудал гарсны дараа л бүгдээр чи бидэд тулах үедээ. Тэрнээс өмнө бол ядчил тэр улсуудыг тусгай одоо юу гэдгийг сургалтанд хамруулдаг юм уу, шугам хоолойтой харьцах ийм сургалтын юмнуудыг аваад дээр нь одоо манай улсуудыг чөлөөтэй арьж ажиллах тэр боломжийг хангасны дараа бол одоо судлаа шийдэн үзтээ. Дулааны сүлжээ, дархан ус сууг хувьцаат компаниуд дээр маш их одоо гомдол гардаг нэг ажил байна маа. Энэ бас магадгүй та бүхний бас ажилтай одоо хөрөнгө санхүү дутмаг байдгаас үүссэн байхыг үгүйсгүй. Засвар үйлчилгээ хийснийхээ дараагаар яг тэр засвар үйлчилгээ хийсэн газруудаа ингээд шууд одоо зөвхөн болж орхиод ингээд явдаг энэ гомдол бол маш их иргэдийн гомдлыг дагуулж байгаа. Ялангуяа энэ бүтээн байгуулалт хийгдсэн зам талбай харгуу дээр бол энэ асуудлууд их гардаг учраас болж өгөл өөр өөрсдийнхөө нөөц болцсон дээр дайчлаад төсөв хөрөнгө байдаг бол зориудаар эсвэл энэ сэргэн засварлах төсөв хөрөнгийг одоо жилийн жилдээ суулгаж өгд юм уу? Энэ асуудал дээр анхаарал хандуулж буцаагаа тэрийг хэвийн байдалд нь оруулах тал дээр одоо багч ултгаа дэвшил гаргаж ажиллах юм бол та бүхний бас шинэ ажлын үр дүн гарах байхаа гэж би өөртөө бодож байна. Орон нутгийн өмчит компани хажууд бол нөхөн сэргээлтийн ажлыг 100% хийж байгаа. Надлангоос 15 оноос өмнө бол манай ямар нэгэн засварын ажил дээр нөхөн сэргээлтийн зардал гэдэг юм бол ерөөсөө суудаггүй байсан. Бид нар хамгаалтынхаа зурвас тэрний ойр орчмыг бол тодорхой хэмжээнд нь чөлөөлүүлнэ. Тэн дээр мод талбай өгөх юм уу, байнгын эсвэл одоо зөөврийн ийм байгууламжуудыг бол бариулахгүй байх тал дээр бол маш их анхаарч ажилладаг байсан. Одоо бол энэ баг хяналтнаас гарсан хинд уртай
зам талбай хийдэг, өргөтгдөг, тулгаж байрдаг, буцаагаад биднээс хөрөнгө мөнгө нэгтдэг. Байгуулах явцдаа биднээс ямар нэгэн зөвшөөрөл авдаггүй, авсан ч тэрийг хэрэгсдэггүй. Тэгээ бид нар нодлонгоос бол энэ нөхөн сэргээлтийн зардал гэдэг иймийг бол энэ засварын ажлын төсөвтөө банк суулгаж явуулж байгаа. 2016 оны 3 дугаар улирлын байдлаар нийтдээ 5 тэрбум 242.6 сая төгрөгийн орлоготой ажиллахаар төлөвлснөөс 5 тэрбум 378 сая төгрөгийг олж төлөвлөгөөг 134.4 сая төгрөгөөр буюу 102.6%-тай биелүүлж, өнгөрсөн оны мөнгөөс нийт орлого 487 сая төгрөгөөр буюу 109.9%-аар тус тус нэмэгдүүлжээ. Харин үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд 2016-аас 2017 оны үйлчлэлтийн бэлтгэл ажил бол 90% гүйцэтгэлтэй явж байна. Одоо бол 11 сарын 15 гэхэд бол 100% гүйцэтгэлтэйгээр үйлчлэлтийн бэлтгэл ажил бол дуусна. А тэгээд бид бүхэн одоо бол 2017 оныхоо бизнес төлөвлөгөө, их зөвсөр хөрөнгө оруулалт, техник зохион байгуулалтын арга хэмжээ өрхийх ажил бол төлөвлөж, төлөвлөлт удирдах зөвлөлд бол өгч одоо батлуулсан байгаа. Одоо цаашид төрийн өмчийн бодлого зөвлөлтийн газарт бизнес төлөвлөгөө явуулж одоо батлуулахаар ингэж ажиллаж байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд нийтдээ 56 ажил төлөвлөснөөс 50 ажлыг хэрэгжүүлсэн бөгөөд 6 ажил нь хэрэгжих шатанда явагдаж байгаа гэлээ. Их засварта 400 сая төгрөг зарцуулахаар төлөвлөж урьдчилсан байдлаар 410.2 сая төгрөгийг зарцуулаад байгаа юм байна. Хөрөнгө оруулалтаар 22 нэр төрлийн 295.2 сая төгрөгийн хөрөнгө худалдан авахаар төлөвлөснөөс 21 нэр төрлийн 261.5 сая төгрөгийн хөрөнгө худалдан авчээ.